сайн байцгаана уу. Та бүхэндээ өдрийн мэндийг дэвшүүлье. Зураг тарагдаж буй хөдөө ханы дүрийг юугаар яаж хийсэн байна вэ? Сайтар ажиглаад өөр төрсөн сэтгэлдээ илэрдээ авчирээ. Хичээлийн төгсгөлд өөрийн төсөөлөл зөвсгөх шилгаараа. Өөр төрсөн сэтгэлдээ 3-4 хүртэл таамжигт хангалттай шүү. За дэвтэртээ бичсэн бол гэрээ дараагийнхаа хуудсаар үзье. Багш нь дэлгэцэн тарагдаж буй бүтээл бэлсгэрлийн ямар төрөл болох яаж ширэг талаар дэлгэрүүлэн заахаар их хичээлээ бэлтлээ. Харалтай үзэж мэдлэгийн сангаа тэлээрээ. За өнөөдрийн манай үзэх хичээлийн сэдв шилтгэн төрөл байна. За ингээд хичээлийнхаа суралцсан зорилготой хэлцгээе. Шигтгэмэл гэж юу вэ? Мэдээлэлээр танилцах нь шигтгэмлийн түүхэн замалва бүтээлүүдийг мэднэ. За мөн шигтгэмэл хэмжээргээс суралцах. Занга багш шигтгэмлийн тухай ярьж өгье. Шигтгэмэл нь чимэглэлийн орлогын төлөвтэй марагддаг. Чулуун шигтгэмлээр байшингийн хан, туурга, годамж талбайд байрлах томоохон хэмжээний гоёл чимэглэлийн бүтээл орогчтой. Олон улсын нэршлиг нь мазанк гэдэг. Шигтгэл урлагийг жижигэн зүсгэн, өнгийн шил, шаалан, чулуу, тас, сувсргийн материалыг ашиглан. Харин зориуд зассан эсвэл хэвлэн бэлдсэн шигтгэг Израиль гэж нэрлэдэг байна. Хайрах чулуу анхын шигтгэл хийцээс эхлээд туяарсан шигтгээтэй Византийн орлог орчин цагийн автаг шигтгэлгээд бүгд барилгыг гадар доторгүй үнэхэрийн үзмжтэй уламжлал тансаг харагдуулдаг. За ингээд бүгдээрээ шигтгэлийн орлог хийзгээс үүссэн ямар онцлог үйл явдлууд болж байсан тухай гүшин жахан тохиолдсон хэлээ тавтай явуулъя. Эртний грекүүд манай эртний өмнөх 4-р зуунд хээж шимэг болон үйл явдлыг харуулахдаа төрөл бүрийн өнгөтэй хайрцаг ашиглан шигтгэхийг хэлснээр шигтгэмлийн түүхэн замнууд хэлсэн төгтэй. 1-р зуунд Антигва зүсмэл шохон чулууг Орон хотын шалын шигтгэмэлд хэрэглэдэг байжээ. Та бүхний харж байгаачлан Орон хотын шалны шигтгэмэл зургийн гэхэн хэсэг харагдаж байна. Үнэхээр шимэн тансаг байгаа үстэй. Одоогийн Турк улс Стамбул хотод хааны ордны доторх шаланд 80 сая зүсмэл чулуу ашиглан дээрх эрэгтэй хүний хэргийг шигтгэн бүтээсэн. 80 сая шүү дээ. Тэгэхээр усыг томооч байгаа биз. Тэгвэл 7-р зуунд Иерусалим хотод исламын сүмийн гадна дотны ханыг хөх ногоон шигтгэгээр давтамж тхийг ашиглан шигтгэмдэр чимгэлсэн онцгой нэгэн тусгал болгоджээ. Арван 20-р зуунд Сицилийн Монреалд нормны сүм төржигээрээ Византийн хэм маягтай шилэн шигтгэмлэр бүртгэгдсэн байдаг нь шигтгэмлийн орлогын онцгой нэгэн дурсгал болон харуулдаг. За тэгвэл 1900-аас 1914 онд Испаний алдар дуран баримлч Антони Гауди олон янзын тодонгтой шигтгэмлэр Барселоны Гуэлийн цэцэрлэг хүрээлэнд шимжилсэн юм. Энэ нь шигтгэмлийн урлагт маш том дэвшлийг
авчирсан гэж урлаг судлаачид дүгнэн урлагийн ном судалт тэмдэглэн үлдээсэн юм аа. 1957 онд Мексикийн Инсуржентийн их театрын гадны хананд сүрлэг том шиглэн шигтгэмлийг монументалист зураач Диего Ривера туулбарсан ажээ. Үүндээ тэрээр Мексик бүжиг болон театрын урлагийн түүхийг харуулж өгснөөр онцгой. 1977 онд Жан Эрналийн бүтээсэн төрөлгөрийн хэмжээтэй шигтгэмэл Мозаикын гадаргуун бэржгэр барсгар харагддагаараа туйлын өөрчлөлт болж гисэн байдаг. Тэгвэл 2008 онд Има Би гэсэн гал зуухны өрөөний ханны шигтгэмэлээ цементийн сүрэн дээр цавуугаар наасан шинэ цагийн шигтгэмэл урлаг хэрэглээнд илүү их ойртсон шинжилэл болж чадсан юм аа. Тэгвэл Монголд шигтгэмлийн урлаг бизнес үүсэж үлдсэн юм болоо энэ талаар бүгдээрээ сонирхцгаая. За шигтгэмэл урлаг нь Монгол улсад 1970-аад оноос үлсэж ирсэн гэж урлагийн төвчд үздэг. Том хэмжээний мозаикын чимэглэлийн бүтээлүүдийг хийж ааж үедээ илэрсэн одоо бидний хэлсэн тарж байгаа зүйлээс харж болно. За энэ бол зөвлөлийн дайцлаар улсан зайсан долгоон цогц бүрт бүтээгдсэн мозаикын чимэглэл юм аа. Энэхүү бүтээлийг Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн ядамсрынгийн үржлэгва өдөрдөн хийсэн онцгой одоо шигтгэмлийн дурсгал бүтээл юм аа. Тэгвэл 1974 онд Монгол улсын ардын зураач Амгалугаан гэрэл хэслийн ордын ханы чимэг шигтгэмэл нь бол Монголын шигтгэмлийн урлаг дахь маш том бүтээлүүдийн нэг гэж үздэг. Үнэхээр яруу тансаг сайхан бүтээл болж ирсэн байдаг. За 40 мянган орон сууцны ханд мозаикын маш том хэмжээний бүтээлийг 1980-ад оноос 1990-ад оны хооронд Монголын улсад хэрэглэсэн гишүүн зураачид хийж үлдээсэн байдаг. За цагаан морин жил мозаикын бүтээлийг 1998 онд Монголын улсад хэвлэлийн залуур бүтээлчид бүтээсэн гөх асуудалтай байгаа. За тэгвэл 2019 онд голын ялалтын ажлаар улсан зөвлөлийн дайчдын тусгын цогцлборт зориулсан Монголын урсуудын хэвлэлийн эсэх залуур бүтээлчид тахны шигтгэл чимэглэлийг хийж байсан. Шигтгэлийн урлаг хэлийг томоохон байдлаар хийсэн. За бид хүн товчхон гэсэн дэлхий болон Монголын шигтгэл урлагийн түүх өөрсдийн төвчээр байна. Одоо бүгдээрээ шигтгэл урлагийг ахтаа танилцгаая. За шигтгэл хийхдээ дараах одоо зааврын дагуу хийвэл зохистой. За мотон сүрэн дээр зураг гаргаарай. Бэлтгэсэн шигтгэхэ брэш шингэвчд зурсан барилгын замаас хэм цементийн зурмганд зургийн дагуу тохиргонгоор шигтгэж юм шүү. Шигтгэхээс хулахтаа аль болох сайн шигтгэж өгөхийг эрхэмлэх хэрэгтэй. Мөн өнгө зохицол, данж маяг дээр хийж ухалчлах нь чиний бүтээл ямар болох вэ гэдгийг гол шалгуур чигнэ. Төгсгөлд нь бүтээлийнхаа гүйцэтгэлийг сайтар хийж гадаргууд наалтсан тоос шороог сэвэрлэн лаг засаж өнгөлөн хилэн болгосон. За дэлгэцэн тарагдаж байгаа
дараах мэдээллүүдийг хараад та бүхэн санаа аваасаа гэж хэлсэн юм аа. Европын айлууд хашаа доторх замаа янз бүрийн өнгийн одоо шигтгэл чулуугаар хийж өгсөн байдаг нь маш санагдсан. Энэ нь бол хашаа доторх ургамлын ногоон бохирчийг хамгаалахаас гадна хашааг маш дизайнлэг үзэгчтэй болгож байна. Бид ч гэсэн үүнийг хийж шалгаж хашаага маш гоёмсог болгож болох юм аа гэдэг санааг та бүхэнд зөвшөөрж байгаа юм шүү. Анхааран ажиллаад байна. За багш нь хичээл заахад маш олон таануудын мэдэхгүй танихгүй хүмүүсийг хэлсэн байна. Тэгвэл хичээл хэрэглэсэн шинүүд энэ талбарыг та бүхэнд хэлцүүлье. За мозаик гэдгийг бол монголчууд шигтгэл гэж орж ирсэн. За Византын урлаг гэж байна. Тэгвэл Визант гэдэг улс нь Дорнод Ромын суурин дээр 395-аас 353 он хүртэл оршиж байсан улс юм аа. За абстракт урлаг. 20 дугаар зууны их үед үүсэлгүй болсон хийсэл зүтгэлийн урлагийн нэг төр. Зураг, шүлэг, кинонд хүртэл абстракт урлагийг хэрэглэдэг юм аа. Антони Гауди энэ бол Испаний алдар уран баримт. 1800-аад оны дунд үеэс 1926 он хүртэл амьдарч байсан. Алдартай тэлч, уран баримтч юм аа. Иерусалим Израиль улсын нийслэл байна. За ислам болон шашинээр далаад нь мормон энэ бол христийн шашны нэг улс байна. Грек Ром бол эртний түүхэн улсуудын нэр. Цемент, Замас бол дэлхийн хамгийн чухал Орос метралын нэрчил байна. За тэгвэл бүгдээ өнөөдөр шинээр мэдэж сонссон зүйлээ баталгаад нэг сарлыг хийж үзье. Шигтгэл урлагийн олон улсын нэршлиг нь юу гэдэг юм болоо? Төгөж ичээрэй. Зарууд зассан. Эсвэл хэсгэлсэн бэлтгэж шигтгэхийг юу гэж нэрлэдэг вэ? Азм мозаик, бэдэн тесрай, бэдэн шаазан гэсэн. За 3 дугаар асуулт нь эртний грек шигтгэл урлаг манай эртний эдгээр зуунд үүссэн гэж үздэг бай. Азм манай эртний өмнөх 6 дугаар зуун. Бэдэн манай эртний өмнөх 5 дугаар зуун. Бэдэн Арны 20 дугаар зуун, бэдэн манай эртний өмнөх 4 дугаар зуун гэсэн. Зөвхөн дугуйлж. За дөрөв. Зайсан толгойн зохицол шөний мозаикын чимэглэлийг ямар удан бүтээлчийн хэсэг ба хийсэн бэ гэсэн асуулт. Аадын Монгол Улсын адын дөрөч үе ятамсрын бэдэн Иксийн амын бол бэдэн амсрын үржилэ бэдэн шивж өгсөн дөрөв үгээр байна. Үнэс зүгийг нь дуусгаарай. Гэрэл хэсгийн ордны ханын шигтгэлийг ардын дураач тэжээх заа цэгийн оронд төвчж байна шүү. За ингээд та бүхэндээ гэрийн даалгавраа танилцуулъя. Дараагийн дадлаг хичээл хэрэгтэй бэлтгэж ирэх зүйлсээ тэмдэглээ бичиж байгаарай. 20 см харьцах нь 20 см хэмжээтэй шигтгэл хийх тул
эсхий зураг гаргаж игвэл бас сайн шүү. Сэтэв болж идэвтэй. За хичээлийн танхимд сэм точирч хэрэглэж болох боловч бас боломж нь хязгаарлагдмал учраас баримлын шавраар олдуулж болно. Ийм учраас баримлын шавраа авчирээ. За мөн 5 мм хэмжээс томгүй мөлхөр өнгөнгийн чулуу болон сурсан гэж хэлээ. Ингээд та бүхэндээ амжилт хүсье.